Эрхэм зочин, та дотоод хэргийн их сургуульд тавтай морилно. Шалган нэвтрүүлэх байр нь байгууллагын аюулгүй байдал, дэг журмыг хангах чухал үүрэгтэй. Зочин бүр заавал энэ журмыг дагаж мөрдөх ёстой бөгөөд энэ нь танд болон байгууллагын аюулгүй байдлыг хангахад чухал ач холбогдол үзүүлэх болно. Та иргэний үнэмлэх эсвэл бүртгэлийн баримт бичгээ заавал авчрах шаардлагатай. Урьдчилан бүртгүүлсэн эсгээ лавлаж баталгаажуулан уулзах гэж буй ажилтан, алба хаагч нарт ирсэн тухайгаа урьдчилан мэдэгдэнэ. Зочдыг дараах эд зүйлсийг авчрахыг хатуу хориглох бөгөөд үүнд зэвсэг, хурц эртэй зүйлс, шатамхай шингэн, дуу бичлэгийн төхөөрөмжүүд багтана. Нэвтрэхдээ дарааллын дагуу соёлтой үйлчлүүлнэ. Та бид байгаа болон авч орж байгаа зүйлсийг шалган нэвтрүүлэх байрны жижигт шалгуулах үүрэгтэй. Их сургуулийн байрлалд зөвшөөрөлгүй зураг болон бичлэг хийхийг хориглоно. Ирсэн зорилгын дагуух маршрутаар зорчино. Хэрэв танд хөтөч дагалдаж байвал заавал түүнийг дагаж хөдөлнө. Хаяг тэмдэг тэмдэглэгээг сайтар анхаарч дагна. Зочин та бусдад хүндэтгэлтэй, эелдэг харьцах үүрэгтэй. Та хичээл сургалтын орчинд чанга дуу чимээ гаргалгүй, дэг журамтай байхыг анхаарна уу? Аюултай нөхцөл байдал үүссэн тохиолдолд гарцаар яаралтай дарааллаж гарна уу? Та ажилтнуудын зааврыг даган тайван байж дүрмийг мөрдөнө үү? Хэрвээ танд асуух зүйл байвал дотоод хэргийн их сургуулийн ерөнхий жижүүрт хандаарай. Холбоо барих хуудас 70.15 50 26 80 75 70 26. Бид таныг хүндэтгэн хүлээн авахдаа баяртай байна. Аюулгүй байдлаа хамтдаа хамгаалцгаая.